Эрхэм үзэгчдээ Танил хүн нэвтрүүлгийн шинэ дугаарыг эхлүүлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр энэ удаад бид Royal Academy ерөнхий захирал, Монгол Ардын намын баг хурлын гишүүн, Баянзүрх дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч Нэм осрын учрлыг энэ удаад урьж оролцуулахаар төлөвлөөд түүний үүсгэн байгуулсан Royal Academy дээр ирсэн байна. Сайн байна уу мэдээ? Сайн байна уу? Бид Танил хүн нэвтрүүлгээс явж байгаа танай захирал байгаа лөө? Байгаа. Тэр өрөөнд байгаа. Бид гарчиж болох уу? Болно. Дэшээ 2 дахь руу гараад болчихсон. За баярлалаа. За бидний энэ удаад нэвтрүүлэгт оруулахаар ирсэн зочин маань жоохон ажилттай байх шиг байна. Энэ хүү одоо хурлынхаа дараа бид санал тавьд үзье. Их сурвалжууд нь бол хэтэрхий бас их юм хуучин. Тэгээ бас гадны их сурвалжууд бол баг ашиглаагүй. Тэрээс биш гадны одоо байгууллагуудад тэгээ төрийн байгууллагууд нь яаж одоо хүний нөөцийнхөө энэ төлөвлөлтөнд шинжилгээгээ хийдэг юм бэ гэдэг энэ харьцуулт өрөөсөө байхгүй нэг гэсэн. Сайн байна уу та? Сайн байна. Бид TM-ийн Танил хүн гээд нэвтрүүлгээс явж байгаа. Бас энэ залуучуудын төлөөлөл болгоод бас таныг бол танигдсан гэж үнэлж байна. Тийм учраас Танил хүн нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор оролцооч гэсэн санал тавьж байгаа. Бид ямар нэгэн байдлаар танд бол ажил гаргаад ийшээ явж яриа ийшээ явъя гэхгүйгээр таны өнөөдрийн ажлыг сурвалжлах ийм боломжийг бидэнд олгооч. За баярлалаа. Тэгээд бас нэвтрүүлэгт оролцох урилга сууж байгаа хөдөлд баярлж байна. Шууд өнөөдрийн ажлаас ингээд сурвалжлаа явах уу те. Тэгэхээр өнөөдөр бол одоо манай Royal Academy магистрийн ангийн оюутнуудын бас урьдчилан хамгаалалт бол явагдаж байна. Тэгэхээр урьдчилан хамгаалалт бол бас одоо манай энэ комиссийн гишүүд бид бол бас урьдчилан хамгаалалтаа амжилттай одоо ингээд явуулж байна. Тэгээ өглөөнөөс ахуулаад бас олон оюутны энэ магистрийн зэрэг горилсон дипломын ажилдаа танилцаад за бас ингээд тодорхой арга зүйн зөвлөгөөнүүдийг өгөөд ингээд явж байгаа. Тэр манай сургуулийн нийт 6 дахь удаагийн магистрийн бол одоо төгсөлт удахгүй явагдана гэсэн. Магистрийн одоо 6 дахь удаагийн диплом хамгаалалт энэ удаа явагдаж байна. Энэ бол их том ажил. Ягаад гэвэл бас одоо бид бүхний ажлын үр дүн гарч байгаа л та. Бас бид нар ч одоо бас жил гаруй хугацаанд энэ оюутнуудад олох ёстой мэдлэгийг олгосон. За тэгээд энд бас удирдагчаа томилоод за оюутнууд маань өнөөдөр бас одоо өөрсдийнхөө жил хагасын хугацаанд одоо юу сурсан мэдснэ, ямар судалгааны ажлыг хийснэ бол бас бид бүхэн тайлгнаж байгаа. Нэгсэндээ багш нар бол бас өөрсдийнхөө ажлыг одоо үр дүнгээ хараад сууж байгаа ийм үйл явдлаа гэж одоо бид нар үздэг. За тэгвэл бид таны ажлыг хүлээж тий хэр удах вэ? За одоо ингээд бас нэг 2 цаг болно шүү дээ. За би хүлээж. За ажил дууссан. Тэгээ өнөөдөр бол бас олон магиструуд хамгаалтаа хийж байна. Хэр гэн ер нь сайн бэлдэж байна. Тэгээ ер нь бол бас сэтгэл хангалуун байдаг л да. Бид нар ч юм бол бас судалгааны магистрийг хамгаалуулж байгаа шүү дээ. Одоо ч манай оронд ч юм бол одоо 2 төрлийн магистрийн хамгаалалт явагдаад байна. Нэг нь бол кредитээ аваад шууд одоо нэг судалгааны биш одоо кредитээ хүлээж авснараа мастер болчдөг. За дээрэс нь бол одоо яг нэг судалгааны ажил хийгээд дипломоо хамгаалаад судалгааны магистр болж байгаа. Тэгээ ийм одоо бас 2 чиглэлээр хамгаалуулдаг. Ер нь бол тэгэхээр манай оюутнууд ихэвчлэн дандаа судалгааныхаа ажлыг хийгээд тэгээд одоо нэг судалгааныхаа ажлыг хамгаалах маягаар бол бас мастер хамгаалж байгаад нь бол би их баяртай байдаг. Ягаад гэвэл их бүтээлч байна. Бүтэн 100% англи хэл дээр хичээл ордог мастер ангиуд бий. Тэр нь бол 2 семестр Монголд суралцаад 2 семестр Америкт суралцдаг. За нөгөө Монгол хэл дээр ордог ангиуд нь болохоор төрийн удирдлага, бизнесийн удирдлагын чиглэлээр эндээ суралцсан. Гэхдээ бол бас гадны хөтөлбөрөөр буюу Их Британий
одоо ICM гэж төрийн удирдлагын худалдаа удирдлагын институт, IM буюу төрийн удирдлагын институт гэж одоо хоёр одоо сургалтын байгууллагын хөтөлбөрийг Монголд хэрэгжүүлж байна. За мөн одоо энэ мастрын ангиудад бол бас синхрон орчуулгатайгаар бид нар гадаад огч нарынхаа лекц хүргэж байгаа. Хэдий бол англи хэлний төвшин хангалтгүй байгаа ч гэсэн одоо синхрон орчуулгатай хэлбэрээр бас хичээлээ сонсдог. Тэгэхээр яг манай бусад сургуулиас олон давуу талууд бий л дээ. Royal Academy-г танилцуулаач та. За Royal Academy гэдэг энэ сургууль 2010 онд би байгуулсан. Тэгэхээр 2010 онд яагаад байгуулах нөхцөл байдал бүрдсэн бэ гэхээр 2009 онд би Англид сургууль төгсөөд энэ хугацаанд бол бас гадны сургуулиудад байдаг тэр боломжийг олж харж байгаа л да. Сингапур, Малайзад богино хугацааны сургалтуудад зөндөө сурж үзсэн. Тэгээ энэ хугацаанд нэг зүйлийг харж ирсэн юу гэхээр Сингапурт нэг хэлний курст би оюутан байхдаа очиж суралцж ирсэн чинь манай ангийн зарим оюутнууд би сургуулаа төгсчлөө гэдэг их баярлалаа орж ирж ирсэн. Тэгээ дипломыг харъя гэсэн чинь английн диплом байдаг. Хүн эх орондоо суралцаад английн диплом авдаг юм байна. Дээрээс нь Малайз сурж исэн хүмүүс нь кредит авч яваад Англид ганцхан семестр сураад английн диплом авдаг ийм сайхан боломжууд байдаг юм байна. Гэтэл манай оронд яагаад энэ байдгүй юм болоо гэдэг нэг юм атааргал явдаг байсан. Тэгээ Англид очиж би өөрөө суралцсан. Тэгээ тэр хугацаанд бол миний одоо бас дипломыг удирдах гэсэн багш маань байдаг. Тэгээ багштайгаа бол бас энэ талаар нэлээд зөвлөлддөг байсан. Тэгээд би одоо Монголд нэг юм гадны хөтөлбөр хэрэгжүүлдэг, англи хэл дээр сургалт явуулдаг. Бүх юм нь одоо нөгөө боловсролын франчайзинг гэж ярьдаг. Яг стандартын дагуу хөтөлбөр нь одоо лицензийн дагуу явдаг. Ийм одоо элит сургуулийг байгуулнаа гэж би мөрөөдлөө ярьдаг байсан. Би багадаа л ийм хүсэлтэй байсан. Одоо ч тийм хүсэлтэй. Гэхдээ энэ миний хүслийг ойртлоо гэдэг. Тэгээд 10 онд манай одоо CTH гэж одоо аялал жуулчлалын хөтөлбөрөөр бол бас одоо дэлхийд хэрэгждэг юм байгууллага байдаг. Магадлал итгэмжлэгцэн хөтөлбөр хэрэгжүүлдэг. За ICM, IIM гэдэг энэ гурван одоо хөтөлбөр хэрэгжүүлдэг байгууллагад аль бие усны гэрээг нь хийгээд Их Британий төрийн удирдлагын институт гэж 1915 онд байгуулагдсан сургуулийн эрхийг манайхаа аваад 2010 онд бид нар сургалтаа анх эхэлсэн юм байна. Тэгээ энэ хугацаанаас хойш бид нар бас 6 жилийн нүүрийг үтсэн. Энэ хугацаанд баггүй амжилтыг бол би бас бүтээсэн гэж бодож байгаа. Royal Academy гэдэг сургуульд өнөөдөр бүх хичээл англи хэлээр орж байна. Манай одоо өнөөдөр бараг нэг 50 гаруй оюутан Америкт шилжин суралцаад Америкт одоо эхнээсээ сургуулиудаа төгсөөд эхэлсэн. Бараг 33 4 оюутан бол Америкийн диплом авчлаа. Манад нийтдээ нэг 63 оюутныг бол манай Английн одоо advanced агсын шатны төвшний диплом, postgraduate диплом гэдэг энэ олон дипломуудыг Монголдо суралцаад авч байгаа. Манай оюутнууд дундаас дэлхийд одоо өрсөлдөх чадвартай хүмүүс олон төрж гарч байна. Эхнээсээ бол бас Америк сургуулаа төгсөөд ажлын байран дээр гараад эхэлж байна. Монголчууд хар ажил хийдэг юм а гадаадад бид нар бас офисын ажил хийдэг юм. Бид нар бас тэр нөгөө нэг Европын хүмүүстэй, Америк хүмүүстэй бол нэгэн ижил төвшөнд бас нэгэн төвшөнд одоо ажиллах боломжтой маа гэдгийг манай оюутнууд харуулж байгаа. Төгсөгчд маань ажлын байраар ер нь хэр хангагдчих вэ? Ер нь магистрийнхан бол 100%. Мастрийнхан бол ягаад тэгэхээр би 100% гэж хэлж байгаа нь юу гэхээр манад бол мастер сурж байгаа ихэнх одоо хоёр л хувааж байгаа. Ерөөсөө ажил хийгээд одоо ажил хийдийн одоо бас байр суурь олцсон хүмүүс манай дээр сурж байна мастерт мэдлэгээ ахиулах гэж байгаа. Нөгөө талаар бол манай сургуулийг төгссөн хүмүүс үргэлжлүүлээс орж байгаа. За таны өрөөнд ороод ирснэг. Өрөөтэй танилцсан. Номын сан. Энэ номын сан. Яг ер нь бол манай энэ одоо энэ их засаг сургуулийн 1-р кампус. Энэ кампуст бол олон номын сан байгаа. Одоо баг сургууль бол өөр өөр номын сан. Манайх доороо бол бас англи номын сантай. Тэгээд тэр англи номын сандаа бол бас одоо суужтай бас унших судлах зүйл бол зөндөө гардаг. За одоо манай их засаг сургуульчдаас 24 цагийн номын сантай, би гэртээ номын сантай. За одоо нөгөө залуу багш нар холбооны өрөөнд ч гэдэг юм гээд олон номын сан. А энд бол яг гарын одоо яг энэ Royal Academy-ийн ажлыг явуулахад одоо надад хэрэгтэй гэдэг. Biz номнуудаа бол энд хийсэн байгаа. За яг эдгээрээс онцлох юм бол би энэ өөрийнхөө гаргасан номнуудыг ингээ дээжээс нэг аваад үлдчихдэг. Тий, одоо энэ жишээ нэг Наадар бороо гэдэг одоо энэ их гоё түүхэн ном байна шүү дээ. Энэ яаж юм нэхэр 1997 он. 4 муу 5 дугаар ангид. Энэ 4-р анги юм байна. 4-р ангид гарсан. Ийм шүлийн төвөр. Тэгээ одоо энэ болохоор дараа нь бичсэн. Энэ Тэнгэрийн нуур гэдэг. 2003 онд 10-р ангид. 10-р ангид юу? 10-р ангид 2003 онд. Тэнгэрийн нуур. Тэнгэрийн нуур гэдэг ийм номыг бичиж байлаа. За тэгээд дараагийнх нь болохоор Учирлын ертөнцид аялсан байна гэдэг. Учирлын ертөнцид аялсан байна 2005 онд. Ном бичсэн. 2 дугаар курс. Тэгээ дандаа энэ юу юм? Би эрдэм шинжилгээний хурлуудад орж тавьсан илтгэлүүд маань. Одоо ингээл Эренчингийн чойн бол ардчил эрхчлөө өнө шударгын дууч мөн гэл. Тэгэл хан зүсэг буюу утга түсг нь эртний сүг зурагнаас үүссэн гэд. Би ч нөө хятадд бас сурж ирсэн. Монгол Улсын боловсролын их сургуулийн хятад хэл багш орчуулагч ангид бас сурж ирсэн. Тэгээ бас хятад хэлийг сонирхдаг. Тэгээд ингээд хятад хэлийг хан зүсэг Монголын
утга түсэг юм Монголын сүг зурагнаас үүссэн юм а гэдэг ингээ харьцуултын аргуудаар ингээд батлах гэж оролцсон юм. 2005 онд гаргасан. За дараа нь гэх юм бол одоо энэ миний сүүл яг нэг анхных нь хөвлөмөр энэ одоо 5 дахь удаа гарч байгаа. Супер студент. Энэ ном одоо 2006 онд төлөө 6 онд анх гарсан. Энэс хойш 5 дахь удаа хэвлэгдсэн. Би одоо энэ номыг 12,000 ширхэг зарсан байна. Ашиг их болсон байгаа. 12,000 ширхэг зарсан. Энэ одоо эрэлттэй ном. Сая ихтэл одоо 1000 ширхэг одоо гараад тэгээ бас худалдаанд гарсан. За одоо энэ болохоор шилдэг оюутан хэрхэн болох вэ гэдэг ийм номыг одоо гаргаж анх нь UB Palace-д лекц уншиж ирсэн. Супер студент хэрхэн болох вэ гэдэг UB Palace-д яг энэ номороо лекц уншсан. Тий, тэгээд энэ байгаа. Тэгээд дараа супер спикер гэдэг энэ болохоор шилдэг харилцагч буюу шилдэг илтгэгч болох өвөрмөц хялбар аргууд. Энэ чинь одоо 2008 он. Энэ 8 онд энэ супер спикер гэж номыг энийг одоо уншиж эндээс бас арга зүүн одоо зөвлөгөөнүүд авч илтгэж ярьж сурсан хүмүүс олон байдаг гэж боддог. Тийм супер спикер гэдэг энэ ном байгаа. Тий, тэгээд дараа нь гэх юм бол энэ ч одоо миний энэ франчайзинг байна тий. 2011 оны Монголыг дэлхийдээ холбох гүр франчайзинг буюу би Монголын франчайзинг хөгжлийн ассоциац гэж байгууллагыг 10 оноос хойш удирдах байгаа Азийн худалдааны франчайзингийн холбооны гишүүн. Тэгээ энэ байгууллагыг бас удирдах явж байгаа. Тэгээд олон сургалт семинаруудад бас одоо энэ франчайзингийн талаар үгээ хэлж тэгээ бас судалгаа шинжилгээ явуулж өөрөө биеийн чиглэлээр Англид агсын шатны диплом хамгаалсан. Мастрыг бол бас франчайзингийн гэрээгээр хамгаалсан. Тэгээ яг франчайзингийн чиглэлийн бас судлаач гэж бол хэлж болно. Тэгээ энэ номоо ингэж гаргасан. Энэний удахгүй бас аудио хөлбөр дээрээс нь хүчирхэг гүрнүүдийн хөгжлийн нууц гэдэг гадны орнуудын харьцуулалтаагаар бас франчайзингийн 2 дахь хөлбөрийг гаргах гад баг бэлэн болж байна. За дараагийнх нь болохоор энэ нөгөө Монгол Ардын намын анхны мөрийн хөтөлбөрийн их зохиогч Чамсрангийн Цэвэн гэж. Одоо энэ хүний одоо Монгол Ардын намын зорилго бол бас түмэн ардтай эрх чөлөөг бүрэн төгсөөр эдлүүлж өөрийнхөө үндэсний соёл боловсролыг хөгжүүлэхэд оршино гэж зүүнний үзлээ баримтлалыг одоо энэ зөвхөн үгээрээ илэрхийлж өнөөдөр сэтгүүл зүйн салбар бол Жамсрынгийн Цэвэнийг бидний үнэхээр одоо загалмаас эцэг юм аа тий үндэслэгч юм аа сэтгүүл зүйн салбарыг тэгээ шин тойл сэтгүүлийг анх бол энэ хүн гаргасан юм аа гэдэг зөвшөөрлөө. Тэгээ Монголын нэрт соёнгийн гэрүүлэгч энэ одоо бурайд хүний талаар бол бас өөрөө бурайд хүний хувьд бас одоо ихтгэл үнэмшлэлээр энэ номыг ингэж одоо бичсэн байгаа. За тэгээд одоо өөр гэвэл энэ гадаад орнуудын хууль эрх зүйн хөгжил гэдэг сүүлд гаргалаа. Одоо 2015 онд манай Лүндэ жанцсан багш маань одоо гишүүн маань энд ингээ өмнөх үгийг нь бичсэн. Тэгээ ер нь гадаад орнуудын хууль эрх зүй буюу гадаад орнуудад хууль эрх зүй хэрхэн үүссэн юм бэ гэдэг. Манай одоо үндсэн хуулийн сая одоо шинжилгээд нэлээд их ярьсан учраас гадаад орнуудын хууль эрх зүй хөгжил гэдэг ном бол тэр хүмүүст бас сайн их сурвалж болж өгөх бах гэдэг утгаараа бол яг энэ цаг үед бас мэдэрч гаргасан. Тэгэд ийм одоо нэг ном бол гарсан байгаа. Тэгээ яг сүүлд энэс ч хойш бол Нэм осрын учралд бичсэн захидлууд гэж одоо манай Тангадын Мандэр гэж Монголын одоо нэрт түүхч хүн бий 7 дугаар ангид байхад надад зориулж Нэм осрын учрал шавдаа бичсэн захидлууд гэж номыг гаргаж ирсэн. Тэгээ би энэ ном бол миний амьдралын миний одоо бас нэг ертөнцийг үзэх үзлийг тэлж өгдөг. Тэгээ ийм одоо сайн багш маань энэ ном бол олон хүнд ухаарл бодрол айрладаг. Ийм ном. Хинтээ аймгийн одоо сумдуудын намын хороо за манай одоо бас найз нөхдүүд за эгч нар маань за нутгийн маань одоо сайхан 100 олон болвол надад бол их сайхан олон тийм сэтгэл шингэсэн бэлгүүд өгдөг. Түүнээс хамгийн дээд одоо дурсгалтай хүндтэй зүйлүүд бол мэдээ зураг л да. Тэгээд ер нь бол бас сум болгоны за манай Хинтээ аймгийн одоо байгалийн үүсгэлэнтэй олон газруудын зургууд бол надад бий. Тэгээд тэр зургуудаараа бол бас одоо их сайхан баг музей гарах хэмжээнд очиж байгаа шүү дээ. Тэгээд энэ хоёр зураг маань одоо бас ингээд саяхан дурсгсан. Тэгээд ингээд бас залцсан байж байгаа юм. Хинтээ аймгийн Бачраад сум бол бас манай аавын төрсөн нутаг. Миний бол одоо бас эмээ
Энд бол бас амьдэрдэг. Тэгээ Бат-Erdene сумд бол би багаасаа олон удаа зам болгоо очдог ийм хүүхэд байлаа. Тэгээ Бат-Erdene сумын маань одоо Сэсэг даргын тамгын газар надын сайхан зургийг дурсгасан. Энэ бол одоо Аршаа хаадны зураг. Аршаа хаад гэдэг бол Монголын одоо эртний овг аймагуудын бүх одоо тамганы бичээсийг шингээсэн ийм одоо Аршаа хаад гэж ийм турсгалт газар. Энийг одоо 1960-аад оны үед манай нэрт археологч Хөдөөгийн Перлего бол бас нээж илрүүлсэн. Одоо манай төрийн ордонд бол нэг оёл чимэглэлүүдийн чинь дандаа энэ Аршаа хатан дээр бичигдсэн овг аймгийн одоо энэ бичээсүүдээр чимэглэлдэг ш төрийн ордны. За мөн дээрэс нь одоо ер нь л одоо тэгэл ямар том арга хэмжээ болон төрийн хүндэтгэлийн үйл ажиллагаанууд бүгд одоо энэ овг аймгийн бичээсүүд эндээс олдсон тэр бичээсүүдийг гоё ингээд байрлуулад ингэж чимэглэж зохион байгуулдаг. Тэгэхээр ер нь бол манай эртний овг аймаг шингэсэн овг аймагуудын тамга бичээс шингэсэн энэ Аршаа хаад бол бас ийм гоё одоо тийм үнэхээр одоо түүхэнд үнэтэй дурсгалт газар. Тэгээ би бас Аршаа хаадн дээр бол очдог. Бэндрийн овоноос одоо доор байдаг. Ийм одоо Аршаа хаад байдаг. Тэгээ манай хинтийчүүд бол бас Аршаа хаадандаа очиж энэ түүхийн дурсгалт газарт бол бас одоо бас энэ чинь ерөөсөө нэг маш олон хүмүүс очиж сэтгэлэн шингэсэн учраас бас л бараг ийм сүсэг бишрлийн газар шиг болцсон байгаа байхгүй. Тэгэхээр ийм одоо төрийн их одоо хямар шингэсэн ийм сайхан газар байдаг юм аа. Яг одоо бас өөрийнхөө төгссөн сургууль бүрийн диплом сертификат гэхээсээ илүүтэйгээр бас одоо гадаад дотоодын бас одоо сургуультанд хамрагдаж тий бас одоо зэрэг ахиулсан дипломуудаасаа бол бас ингээд дээж болоод байрлуулсан байдаг. Тэгээ ер нь бол манай одоо хамгийн хүндэтгэлтэй байранд бол мэдээж одоо манай Оросын холбооны усан шинжилгээ ухааны академийн Сибирийн салбарт бас би одоо докторийн зэрэг хамгаалсан. Оросын холбооны усан шинжилгээ ухааны академиас олгогдсон. Тэгээ би бол бас түүхийн ухаанаар бас энэ Сибирийн салбар Монгол төв буддаа судлалын үрээлэнд хамгаалсан байна. Тэгээ энд бол яг Лимкокын гэдэг одоо манай энэ сургууль бол нэг дэлхийн 12 оронд бол салбартай. Дэлхийн 12 оронд бол өөрийнхөө салбарыг нээсэн юм хувийн сургууль байдаг. Одоо Малайзад бол төвтөө. Тэгээ Лимкокын гэдэг энэ сургуульд бол би бас мастерын зэрэг хамгаалсан. Тэгээ энд бол Малайзад сурж байгаад үргэлжлүүлээд энэ сургуулийнхаа Английн салбарт нь очиж сурсан юм байна. Тэгээ ер нь бол энэ өөрийнхөө энэ сурсан чиг шугамынхаа дагуу бол ийм боломжийг бусдад олгоё. Над итгэл найдвар бол их байдаг ус. Яг тэр Малайзд очиод семестр сурчаад энэ сургууль Лондон салбартаа очиод Лондонд очиод тэгээд энэ Лимкокын Лондон гэдэг салбар сураад тэгээд мастер хамгаалахын нэг семестрийн өмнө надад бол ямар боломж байсан бэ гэвэл за мастерын диссертацийг одоо Английн тим их сургуульд хамгаалж болно гэж санал болгосон. Тэгээд тэр их сургууль зөвхөн диссертацаа очих хамгаалаад тэр сургуулийнхаа дипломыг авах бол дуал дигри гэдэг 2 зэрэг бол авах боломжтой гэж надад бол бас ийм боломж гарч ирсэн. Тэгэхээр боловсрол гэдэг бол хүн дандаа боломжийг нээж өгөх хэрэгтэй. Бид нар найзуудтайгаа ч гэсэн нэг хүнтэй танилцсан, түүний найз 5 найзтай, 5 найзтай танилцвал 50 болно те. Ингээд л дамжаа явдсан шүү дээ. Ер нь дэлхийн ертөнцийн ч өөрөө сүлжээ болж. Тэр шиг сургууль хүнд дандаа боломжийг нээж өгч байгаа хэрэгтэй. Тийм учраас би Royal Academy гэдэг сургууль сураад 2 жил сурсны дараа тэр хүнд Америкийн 10 сургуульч юм уу нээгдэж шít. Тэгвэл Англид очиж суралцах сургуулиуд нээгдэж шít. Тэр Америкт очиж сураад Америкийн диплом авчих байхгүй. Өнөөдөр Royal Academy гэдэг сургууль сурааг бол тэр хүмүүс Америкийн диплом авахгүй, Английн диплом авахгүй л байхгүй. Түүн шиг боловсрол гэдэг бол өөрөө сүлжээ юм байна гэж боддог. Тэгээ би бол одоо ингээ 2 одоо Английн за одоо манай энэ сургууль бол 12 орон салбартай маш том сургууль. Дэлхийн одоо 12 оронд 25 мянган оюутантай юм том сургууль. Gloucestershire гэдэг их сургууль бол бас Их Британий үндэсний том их сургууль байхгүй. Тэгэхээр энэ хоёр их сургуулийн дипломыг авчиж байгаа. Тэгээ явсан чи яаж өнөхөр над би одоо сүүлд Harvard-ийн Kennedy сургуульд энэ боловсролын судлалын сургууль хоёр хамтарсан. Дээд боловсролын салбарт хямрал гэдэг энэ сургалтанд бол дэлхийн одоо олон сургуулиудын захирлуудын хамт суралцсан. Тэгээ тэнд ч бол одоо Америкийн олон сургуулийн захирлууд, Европын олон сургуулийн захирлууд оролцож дээд боловсролын салбарт ямар асуудал байгаа вэ гэдгийг хамтдаа ярилцсан. Тэгээ ийм бол сургалтанд бол бас суусан дипломыг байрлуулсан байгаа. Дээрээс нь би бол бас эрх зүйч мэргэжилтэй. Хууль зүйн дотоод хэргийн яам, үндэсний хууль зүйн үндэсний хүрээлэн Ханс Зайдлын сан, за Монголын хуулийн сургуулиудын холбоо, хууль зүйн салбарын үйлчлэгээ сайжруулах төсөл хамтраад үндэсний сургагч багш бэлтгэх сургалтыг бол зохион байгуулж Монголоос бас цөөн тооны багшийг хууль зүйн салбарын үндэсний сургагч багшаар бэлтгэсэн. Энд бол бас сургалтын цуврал хөтөлбөрийг дүүргэж тодорхой зорилт бүлгүүдэд сургалт явуул хур чадварыг эзэмшсэнд бол сургагч багшийн батламж олгоо гэдээ бас ер нь бол бас эрх зүйн салбартаа хууль зүйн салбарын үндэсний сургагч багш гэдэг энэ батламжийг авсан. Ер нь бол бас би өөрөө их засаг сургуулийнхаа хууль зүйн сургуульд үндсөөллийн эрх зүй, иргэний эрх зүй хичээлүүдийг бол ордог. Ер нь бол бас эрх зүйч мэргэжил бол миний үндсэн мэргэжил юм байна. Энэ бол
Европын ректоруудын холбоо гэж байдаг. Европын ректоруудын холбоо гэдэг нь болохоор Европын их сургуулиуд ректор гэдэг чинь одоо нэг захирал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Европын ректорууд нийлээд ректоруудын холбоо байгуулсан. Энэний удирдах зөвлөлд бол би 2 жилийн өмнө сонгогдсон юм. Тэгээ эндээс бол надад одоо энэ Club of the Rectors of Europe гэдэг энэ байгууллагаас одоо Will Goodhare гэж ерөнхийлөгч маань энэ их засаг сургуулийг одоо проректор учрал таныг Европын ректоруудын холбооны одоо удирдах зөвлөлийн гишүүн хүнд бол энэ батламжийг олгох гэсэн ийм дипломыг бол бас надад гаргаж өгсөн. Энэ бол 12 оны 12 сарын 10-ны өдрийн академик консул Эрдэнийн зөвлөлийн шийдвэрээр шийдсэн. Тэгээ энэ бол яг зөвхөн би хэлдэг оюутнуудад би энэ сургууль одоо энэ Европын ректоруудын холбооны удирдах зөвлөл байна. Энэ бол миний одоо нэг престиж нэмэгдээд эсвэл би нэг тийм мундаг болох гэдэг биш. Би тэнд байна гэдэг бол энэ Royal Academy энд сурж байгаа оюутнууд багш та нарын бүгдийнхний статус дэмжигдэн өргөгдөн би тэнд та бүхний сүлжээг өргөдгөн тэ би та нарыг одоо юу гэдэг өнөөдөр манай сургуулийн одоо юу амжилт маань одооныхоор байгаа бол 10 жилийн дараа таны сургууль ямар болохыг тэ би хариуцсан. Магадгүй одоо зарим хүмүүс шүү дээ нэг сургууль төгсдөг тэгээд гадаад яваад эргээд ирсэн чинь сургууль нь дампуурсан. Тэгээ хайдсан сургууль чинь гэсэн чинь дампуурсан гэдэг тэ ийм хариуцлагагүй юм бол хийхгүй. Тэ тийм учраас би энэ сургуулийг өсөж хөгжүүлэх дэвшүүлэхийн төлөө явна гэж хэлэх дуртай. Тэгээ би бас манай нөгөө их засгийн сургуулийн би удирдах зөвлөлийн дарга их засаг дээр болоо жишээ нь дөнгөж нэг 24 5 оюутантайгаар анх хичээлээ эхэлж байхад 94 онд анх оюутан болоод элсэн орж исэн хүмүүсийг бодохоор би боддог байхгүй. Тэр хүмүүс юунд итгэж үнэмшиж тэр сургуулийг сонгосон бол тий. Түрээсийн 2 3 өрөөнд хичээлээд 24 оюутан элсүүлчээд хичээл заагаад бид мундаг сургууль болно гэж байна. Гэтэл өнөөдөр их засаг сургууль бол өнөөдөр 7000 оюутантай 10 салбар сургуультай 2 цогцлбортой тий ийм том сургууль болжээ. Тэгэхээр өнөөдөр тэр хүмүүс сургуулаараа бахархдаг. Тэгээ тэр шиг одоо сургууль нь өсөж хөгжиж дэвжиж байхад оюутнууд төгсөгчүүд бол бүгдээрээ их сэтгэл хангалуун байдаг шүү дээ. Тийм учраас би энэ Английн сургуулиудыг гэсэн байнга хардаг байхгүй. Англи ранкаараа хэдэд орсон байна. Манай сургууль яаж байна гэж аппликейшн суулгачаар байнга шалгадаг. Яг бол миний сургууль сайн л явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ хүн ер нь сурж байгаа сургууль, ажиллаж байгаа ажил мэргэжлээ, амьдарч байгаа амьдралаа, тэгээ гэр бүлээ бүх юмдаа сэтгэл хангалуун байна гэдэг чиг сайх. Сэтгэл хангалуун, сэтгэл юм тэнгэр тэгээ би бол ажилдаа сэтгэл хангалуун, амьдралдаа сэтгэл хангалуун, сургуульдаа сэтгэл хангалуун байгаасаа л гэж боддог. Бага юмдаа хүн баярлаж амьдрна гэдэг чинь л их чухал л да. За одоо та ямар ажилтай байлаа? Тэгээ би өнөөдөр манай Royal Academy дээр маань одоо мастерын анги хичээлдэг. Би энэ оюутнуудаа удирдлын сэтгэл зүй гэдэг хичээлийг ордог юм. Тэгээ ерөөхдөө бол удирдлын сэтгэл зүй хичээлийн сургалт маань ерөөд ороод дууссан. Би манай одоо Уильям гэж багш энэ хичээлийн маань нийтдээ нэг 12 цагийг англи хэл дээр синхрон орчуулгатайгаар орж байгаа. Тэгээ би яг суурийг тавьсан. Мэргэжлийн англи үг хэллгүүд за тэгээд одоо ер нь бол мэргэжлийн хэл бас хэцүү л те. Тийм учраас би бас энэ хичээлийн бол нэг 70% нь ороод Уильям багш бол 30% нь ордог. Тэгээ би энэ оюутнууд бол манай мастерын анги оюутнууд чинь бүгдээрээ бас гадаадад суралц хүсэлтэй. За одоо энэ нөгөө дамжаад те дэлхийд өрсөлтийг аль ингээл бодолтой байгаа учраас бас энэ боломжуудыг нэмэх гээд байгаа. Тэгээ удахгүй би Англи Лондонд нэг 21-нд хуралд оролцох юм. Тэгээ англиар Ask гэдэг сургуультай гэрээ байгуулж байгаа. Тэр гэрээний хадлаар бас нэг хэд мэдээлэл хийх ёстой. Тий. За тэр ажил руу явах үү? За сайн байцгаана уу? За сайн байна. За тэгэхээр өнөөдөр бас нэг зүйлийн талаар бас мэдээлэл өгөх гэж ирсэн. Тэгэхээр би 21-нд манай сургууль бол Европын энэ ректоруудын холбоо, Европын бизнесийн ассамблеийн бас гишүүн, бизнесийн ассамблеийн бас шилдэг боловсролын байгууллагаар бол өмнө шалгарч ирсэн. Тэгэхээр энэ байгууллага бол жил болгон тийм хурлуудыг зохион байгуулдаг. 22-нд бол Лондон хотод нэг Европын ректоруудын холбооны гишүүдийн тийм хурал болох юм байна. Тэгээ тэн дээр болохоор бас одоо урилга ирсэн. Тэгээд энэ хуралд бол бас оролцож бас энэ боловсролын чиглэлээр нэг илтгэл тавих юм байна. Монголын боловсролын өнөөгийн байдлын талаар. За тэгээд үүгээрээ бол нэг давуу талыг би болгосон гэдэг зүйлийг та бүхэнд хэлэх гээд байгаа нь юу юм бэхээр Англи энэ сургуулийг Raskin гэж сургууль байдаг. Энэ сургууль бол 2014 оны Их Британий шилдэг энтерпренер сургуулиар тодорсон. Дэлхийн топ 100 сургуульд бол байгаа. Ийм Англи Raskin гэж энэ Кембриж хотод салбартай
одоо кампустай нийт Англид 3 кампустай дэлхийд одоо нийтдээ 35,000 оюут энэ сургууль сурж байгаа. Ийм сургууль байдаг. Энэ Англиэр Askin гэдэг сургуулийн франчайзинг гэрээ бид нар хийх гэж байгаа одоо. Тэр нь ямар гэрээ байх вэ гэхээр Англиэр Askin гэдэг сургуулийн бакалавр болоод мастрын зэргийг Монголд олох ийм гэрээнд гарын үсэг зурна. Одоо очоод 100% англи хэл дээр англи хэлний шалгуур нь өндөртөө IELTS онооных нь ийм Англиэр Askin гэдэг сургуультай гэрээ болж. Энэ бол манай сургуулийн хувьд бол том ахиц дэвшил гэж бол бид нар бас харж байгаа. Ягаад гэвэл бүхэл бүтэн Английн үндэсний их сургууль, Монголын сургууль англи явахгүй байсан ч Монголд нь английн диплом өгнө гэдэг үл чухал зүйл. Та ер нь бол нийлэх ажилдаа ингээд Google хийдэг ийм зочин байна. Тэгээд ер нь нэг сууж байгаа тухтай байдлаар нэг 2-3 асуулт асуучих. Манай нэвтрүүлгийн нэг уламжлал асуулт байдгийг. Таныг бол хүмүүс танина. Гэхдээ таньдаггүй одоо зан чанарууд нь юу юм бэ гэдгийг бид бол бас жоохон гаргах гээд оролддгийг та бас өөрөө илэрхийлээч. Намайг бол яг хүмүүс маш ихээр олон янзаар танина. Тэ? Одоо хүмүүс бол хамгийн эхлээд таних нь бол магадгүй те зарим нь одоо чи чинь дуучин ч үлөө хөтлөгч үлөө те зарим нь одоо чи хуулийн цаг тоглож исэн жүжигчин билөө те одоо сүүлдээ анх хичээл орох гээд ордог байхад Тимон багшаал байлаа. Тэгээ одоо ч гэсэн одоо намайг дуулж байхад сонсч ирсэн хүүхдүүд гэдэг юм уу Тимон багшаа те Тимоноо гэ зарим нь бүр тэнүүнэ гэж явж идэг. Яасан гэж чи тэнүү биш үлээ гэсэн. Явж идэг те. Тэгээ би бол яг ер нь бол өөрийнхөө одоо баг наснда, сурагч наснда, оюутан наснда маш их нэг мэддэг юм байсан. Бүгдийг л амжуулдаг байсан. Тимон гээд жинхэнэ дуулж явж байхдаа бол би 2 сургууль зэрэг сурдаг байсан. Тий, 2 сургууль зэрэг сураад өглөө 8:20-д босоо 8:20-д очоод тэгээд боловсролын сургууль сураад өдөөс хойш энэ их цэцэг сургууль дээр 8:20-д дуусаад тэгээд би дуугаа хийдэг. Тэгж явахдаа би хуулийн цагийн бас тэр 42 анги тоглосон байхгүй. Хүн ер нь завгүй авах тусмаа нэг юм амжиддаг юм л. Завтаа авах тусмаа чөлөөтэй болчихдог юм л. Тийм учраас би ер нь аль болох завгүй авах ёстой гэж боддог. Одоо сонгуульд ажлууд, миний хувийн бизнес, за тэр нь улс төрийн ажлууд гээд асар олон ажлуудыг зэрэг хийж байгаа л. Завгүй авахт яг дуртай. Өнөөдөр бям гариг бол гээд бодохоор өнөөдөр миний хамгийн завгүй өдөр. Бям гариг бол манай мастер хийж анги хичээлдэг. Тэгээ би бям гариг өөр амралтын өдөр учраас хувийн бизнес ч юм уу бусад асуудал руугаа орохыг их хүсдэг. Дээрээс нь хүмүүсийн цаг зав гайг учраас өдөр бям гаригт бол нэг өдөр 5 цагт бол би нэг тийм брейнстормын маягаар нэг хүмүүс цуглуулаад санаа оноогоо яриад ингээд хүмүүстэйгээ ярилцах дуртай. Хүмүүсийн санал бодлыг сонсох дуртай. Тэг яг хүний танигдаагүй чанар их юм бол би намайг бол яг хүмүүс боловсролын салбарт ажиллаж байгаа гэдэг утгаар бол мэдэх баг. Миний одоо надтай ойр тоод надтай уулзсан хүмүүс бол та чи их тийм нээлттэй хүн юм биш үү гэдэг ярьдаг. Тэгээ заримдаа бол нэг би өөрөө нэрлэхүү хүн. Тэгээд их нэрлэхүүг маань их зан гэж андуурах гэдэг юм шиг байна. Зарим нь бол тэр бол их өөр ойлголт. Тэгэхээр бол яг зөвөр яг таньдгүй чанар гэх юм бол би их нээлттэй. Тэгээд дээрэс нь бол ер нь бол зарчимч. Би бол ярьсан бол хийх ёстой гэж боддог. Нэг ихэлсэн бол дуустал нь үздэг. Тэгээ одоо нэг доктор Инкман гэж хүний одоо нэг онол байд. Би хичээл дээр заадаг. Ер нь бол хүнийг нэг 10 төрөл тугааж байгаа. Хүн бол танк, снайпер, гранат гэдэг ч юм уу бүгдийг мэддэг гэж боддог гэдэг. Олон хүмүүс биш шүү дээ. Тэгвэл би бол танк шиг юм шиг. Танк шиг дайрдаг. Тэгээд их хурдан ажлыг хийх хүсдэг. Яг алдаж хүнд бол залуу хүн алдаа байгаа шүү дээ. Японочууд бол хүний алдааг зөвшөөрдөг. Хоёр дахь алдажлахгүй. Манай Монголд бол залуу хүний алдааг зөвшөөрдөг. Залуу хүн алдаж үзэхгүйгээр амжилт гаргаж чаддаггүй. Манай ахмадууд ч гэсэн туршлагатай хүмүүс ч гэсэн алдчихж алдаан дээр суралцж явж байгаа. Залуу хүн бол алдах эрхтэй мөртлөө түүн дээр дахиж алдах хэрэггүй. Тийм учраас би өнөө аливаа зүйлийг хурдан шуургаа хийгээд
дуусгах юмсан л гэж боддог. Ер нь дуусгах ёстой аливаа зүйлийг хэлсэн бол хэлсэндээ эзэн байх ёстой. Хэлсэн амандаа хүрэх ёстой гэсэн ийм л одоо байр суурьтай ийм хүн. Тэгэхээр та хинтийн нутгийн хүн. Дээр нь бас энэ хинтийн нутгийн хөгжлийг юу гэж хардгийг өшөө томруулаад Монгол улс ер нь цаашдаа яаж хөгжих вэ? Залуу хүний хувьд та хэрхэн хөгжлийн гарцыг харж байна? Ер нь бол хөгжил гэдэг бол тодорхой чиглэлдээ доктортой хөдөлгөөн гэж томьёолсон л байна. Гэтэл доктортой хөдөлгөөн баггүй хөгжил бол ямар ч байсан хөгжил урагшилж явах хэрэгтэй. Хүний хөгжил, хувь хүний хөгжил, байгууллагын хөгжил, тухайн бизнесийн хөгжил, улсын хөгжил ер нь бол нэг концепцээр бол ижлэх юм шүү дээ. Тэгэхээр оюутнууд дээр бол сурагч дээр бол нэг асуудал, оюутан дээр нэг асуудал, улс орон дээр нэг асуудал харахаас илүүтэйгээр хүн төвшнгөөс өсөж явах хэрэгтэй. Сайхан хөгжиж байгаа орн гэж ямар орн эхлэх юм бэ гэдэг асуултанд бол би ингэж л хариулах дуртай. Хүнийх нь амьдрал тасралтгүй сайжирч байгаа. Тэгээд хуу хүмүүс нь ёс суртахуунтай. За тэгээд хөгжих боломж нь байдаг. Бүх төвшөнд. Ийм орныг л хөгжиж байгаа орн гэж нэрлэв. Тэрээс биш хөгжиж байгаа орн гэхээр ерөөсөө тэр төвшнгөөс ахаагүй бараг магадгүй англи орныг бодох юм уу? Тэр тий бас үгүй байхгүй. Тэр бид нар яг хэвээр хүн тасралтгүй сайжирч байгаа юм. Бидний амьдрал тасралтгүй сайжирч байгаа юм. Бидний сэтгэлгээ тасралтгүй л урагшилж л байх юм. Баг багаар байж болно шүү дээ. Тэгэхээр үгд манай 5 жилийн өмнөхөөс манай улс хөгжсөн юм гэдгийг л харах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр бидний амьдрал тасралтгүй сайжирч байгаа, бидний орчин тойроос тасралтгүй сайжирч байгаа ийм л нийгмийг бид хүсэж байгаа. Ер нь бол гадаадад ажиллаж байгаа хүмүүсээс асуудаг. Чи яагаад энд ажиллаж байгаа юм бэ? Чи эх орондоо очдгоо юм уу? Гадаад тийм гоё юм уу? Өндөр барилга, өргөн зам нь хөгжлөн юм уу гэдээ харахаар нөгөө хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр хөдөлмөрснөөрөө цалин аваад тэр нь амьдралд нь хүрж байгаа учраас бид гадаад байдаг. Ард иргэдтэй ингээл уулзаал явж байхад хүмүүс юу гэж ярьдаг вэ гэхээр үгүй бид нэр Америк шиг цалинтай болоод юу ч яриаггүй шүү дээ. Бид нар авж байгаа цалин амьдрал хүрээсэй л гэж бодож байгаа шүү дээ. Вьетнамд очихоор юм болгоо хямдах юм байна. Ямар хямдах юм бэ гэдэг. Вьетнамд авж байгаа цалин амьдралд нь хүрч байна. Төрийн төр засгийн бодлого шийдвэр нь хүндээ шууд нөлөөлж байх хэрэгтэй шүү дээ. Хүнд хүрэхгүй байж тэнд нэг гоё инфляц яриад эдийн засгийн өсөлт яриад л өнөөдөр тэнд бол хөгжил хаанч байхгүй. Тийм учраас ерөөсөө төр засгийн бодлого шийдвэр хүндээ хүрч идэг хүнийх нь амьдралд тасралтгүй урагшилж байгаа ийм л нийгмийг бид нэр авчрахын төлөө ажиллаж байгаа гэж боддог. За том зургаар харах юм бол доктортой хөгжлийн бодлого хэрэгтэй. Доктортой хөгжлийн бодлого бол манай улсад бол үнэхээр байхгүй болсон. Бүх зүйл чинь доктортой хөгжлийн бодлого руу чиглэж байна. Ногоо ирээдүй бидэрт хэрэгтэй байна. Тэ өнөөдөр маш олон хүмүүс би нэг ногоо хөгжлийн талаар нэвтрүүлэг хийсэн. Ногоо хөгжлийн талаар нэвтрүүлгийг үзэл бодол илэрхийлсэн олон хүмүүс орж ирж байгаа. Бүгд өөр өөрийнхөө өнцгөөс бөө заримгууд хүртэл орж ирж байгаа. Үнэхээр энэ ногоо ирээдүй шүү гэж. Бид нар ирээдүй байна. Бүх улс орн ч ногоо ирээдүйн төлөө ажиллаад эхэлчихлээ шүү дээ. Ногоо хөгжил яриад эхэлчихлээ шүү дээ. Өнөөдөр тэрнээс биш том зургийг харахгүйгээр хөгжил гэхээр энд нэг хэдэн барилга барьсныгаа хөгжил гэдэг ч юм уу. Эсвэл нэг хувийн компани газар очиод барилга байгууламж барьчихдаг. Тэр нь манай одоо нутгийн хөгжил юм, манай орны хөгжил юм. Тэр гээд ингэж яриад байна гэдэг бол тийм тохиромжтой зүйл биш байхгүй. Тийм учраас биднэрт ерөөсөө концепц байхгүй байна. Бодлого байхгүй байна. Манай улс ямар хөгжлийн бодлогоор өргөжлөх вэ гэдгийг дэлгэж ярмаар байна. Бидний стратегийн төлөвлөгөө бидэрт хэрэгтэй байна. Салбар болгонд энд дутагдж байна. Нэгсэндээ бид нар хамтдаа нийлж сууж байгаад боловсролын салбарт баримтлах стратегийн бодлогын баримт бичгээ тодорхой болгоод энэгээр Монгол улс 2005 онд энэ төрнэ гэж тодорхой болгочвол юу гэдгийг улс төрийн намууд солигдлоо гин тэгээлийн сайд нь солигддог ч юм уу байхад тэр хүн орж ирээд стратегийг биш тактикаар л ажилладаг байх хэрэгтэй. Хүрх цэгийн тодорхой юм чи ямар тактикаар очих нь тэр удирдагчийнх нь өөрийнх нь одоо арга барил онцлог шалтгаална шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар хөгжмөр юм шиг байна. Тэгээд ер нь бодлоо эцэст нь харахад уламжлалтаа суурилсан, орчин цагтаа дүүцүүлсэн, ирээдүг харсан доктортой хөгжлийн бодлого манай улс зэрэгтэй. Тийм учраас би ногоо ирээдүгөөс том төсөл бичүүлж байгаа. Хямрал танд нөлөөлж байна уу? Хямрал бол хаасаагүй. Хямралдаа бүр сэтгэлгээний хямрал бол бүр хаасаагүй. Сэтгэлгээний хямрал бол туйлдаа хүрсэн. Одоо ер нь манай улсад бол хямрал нөлөөлөөгүй хүмүүс нь хүртэл эдийн засгийн хямраад байна л гэдэг. Яаж хямраад байгаа мэдэхгүй л хямраад байна. Тийм хямраад байна. Энэ бол сэтгэлгээний хямрал. Ер нь бол манай улс бол тэр чигээр сэтгэлгээний ядуурл доройт хямрал бүр гүн нэрвэгдсэн.
Оюун ухаан нойрмог бол бузар уулааг төрүүлнэ гэж Фредерик Гой гэж хүн хэлсэн юм байна. Оюун ухаан нойрмог байна үнэхээр. Үнэхээр оюун сэтгэлгээндээ өөрчлөлт хийхгүй бол өнөөдөр бид мянга гоё юм яриад ямар ч нэмэр алга. Өнөөдөр тийм учраас би энэ оюуны хувьсгал гэдэг чиглэлээр 2-3 лекц уншсан шүү дээ. Ерөөсөө оюун санаанд өөрчлөлт хийя, сэтгэлгээнд өөрчлөлт хийя, салбар болгоо энэ гүн хямрал чинь нэрвэгдлээ. Өнөөдөр хүүхдүүд асуулт асууж чадхаа, асуултанд хариулж чадхаа боллоо. Эрүүл мэндийн салбарт эмчнэр нь юу хийхээ учраа болохоо боллоо. Шинжилгээ өгөх гээд очих гэхээ очихоор цусны шинжилгээ авчаад би ямар байх гэхээр одоохондоо зүгээрээ гэж хариулдаг болчихлоо. 10 жилийн дараа очихоор одоо бол өнгөрсөн гэж хэлдэг болчих. Яагаад одоо бол өнгөрсөн гэхээр үгүй би чам 10 жилийн өмнө одоохондоо зүгээр гэсэн шүү дээ. Одоо бол өнгөрсөн аврагдахгүй гадаад очихоор болчихлоо. Энэ юу н хаашаа яваад байна. Өнөөдөр одоо тэгэл саяхан гихтэл тэр нэг фэйсбүүкээр юм харж байгаа нэг хүүхэд байшин дээр гараад зогсчихдог. Үгүй энэ бол аюулгүй. Өглөө хам гараал явна. Хүүхдүүдийн шүн унтж яхад нь ороод ирдэг гэсэн гэж бодох ёстой. Хүүхдүүд чи өдөрт юу хийж байна? Юу харж, юу сонсож, юу мэдэж сууж байна? Би нэг харамсдаг. Өнөөдөр өөртөө байгаа зовлон одоо би жишээ нь өөртөө нэг зовлон гай зүтгүүр авчихыг хүсэхгүй шүү дээ. Хүн өөртөө муу юм хүсдэг шүү дээ. Тийм байж яагаад өрөөл тийм юм хүсдэг болцсон юм бэ? Хүний зовлонд яагаад жаргадаг болцсон юм бэ? Хүн үхэж үрэгдэж ууг ашуу тохиолдсон байхад болж муу новш үүлээгээ эдэлж байгаа ингээд бичээд суудаг хурууч та тий гэж би хэлэх гээд байдаг. Хуруу тархинасаа төрүүл сэтгэдэг, уур уцаар нь ухаанасаа төрүүлж ажилдаг. Компьютерийнхаа ард амьдралаа нөхцөөж байгаа хурууч та. Хүний зовлон зүдгүүрээр битгий тоглоо. Өөр өөрсдөө ачааг даагаад яваа. Тэгэхгүй бол тэр үр хөвгч өдөрт юу хийж сууж байна вэ? Ямар мэдээлэл донд амьсгалж байна вэ? Өөрөө та тийм бичээ сууж байгаад өөрийн ч хүүхэд яаж хүмүүжиж байна вэ? Өнөөдөр төр засаг нь багш нар руугаа анхаарахгүй, төр засаг нь цалин хөлсөстэй нь ажиллахгүй, төр засаг нийгмийн асуудлыг шийдвэрлэхгүй. Учраас багш мэргэжлийн үнц нь хогдор үсрээд багш нь цалингүй, багш нь нийгмийн асуудал, багш нь байргүй. Тэгээ бодохоор багшийн мэргэжил нь үнэгүй болцсон. Багш нь үнэгүй болоод эхлэн гэж туршлахгүй хүмүүс сум орон нутгаар очиж ажиллаж байна. Тэгээд ажиглаа сум орон нутгийн даяараа манай багш муу багш юу заах вэ гэж ярих гад байна. Тэгээ эцэг эхчүүд нь ийм болцсон байна. Хэн энэ үр хөвгтөж хүмүүжүүлэх. Тэгээд наад төр засгийн удирдлагууд чинь юу хийж гэнэ вэ гэхээр биднийг зүгээр нэг юм цагаан цаас шиг санаад одоо компьютероор вирустүүлж хаячаад вирус устгах гэж байх хооронд ч энэ компьютер чинь дахиж ажиллахаа боллоо шүү дээ. Энэ програм суучлаа шүү дээ. Автоматар ажиллаад эхэллээ шүү дээ. Тэгэхээр бид нар эдийн засгийн хямрал гэж нийгмийн ийм нэг сенсац болж байгаа юм дээр тойрж бодолж төөрж явахын оронд ирээдүйд үр хүүхдийнхээ хооч ирээдүйд л юм дээр хүүхдүүдийг мань харахгүй ирээдүй хүлээж байна. Хүүхдүүдийг харахгүй ирээдүй хүлээж ийнэ гэдүүд бидний ирээдүй байхгүй болж байна. Бидний үе бол одоо баг ингээд юм тэмцэл донд өнгөрөх юм шиг байна. Одоо буу зэвсэг бариад тулдахгүй ч гэсэн сэтгэлгээгээрээ тулдна. Тийм учраас миний бодож явдаг юм бол хүмүүр үр хүүхдээ зөв хүмүүжүүлээ. Ингэж та нар улс орны хөгжил ярина. Тийм учраас хямрал чинь эдийн засгийн хямрал ихээсээ илүү сэтгэлгээний доройдол хямрал чинь туйлдаа хүрлээ шүү гэж би одоо энэ хүмүүст бүр урайлмар санагддаг. Одоо та ямар ажилтай байлээ? Цаг 13 цаг 10 минут болж байна тий. Тэгээ супер студент гэд би ярьж исэн. Супер студент манай тэтгэлэгт хөтөлбөр байдаг. Супер студент тэтгэлэгт хөтөлбөрөөр нийтдээ би нэг 46 оюутанд сургалтын төлбөрөнд тэтгэлэг олгосон өнгөрсөн 5 жил хугацаанд. Тэгээд энэ хүүхдүүд маань энэ жил 5 дахь удаага хоорондоо өрсөлдөж байна. Энэ жил бол бизнес төслөөр өрсөлдөж байгаа. Бизнесийн төсөл танилцуулж байгаа. Мэдлэгээ үйлдвэрлэе гэдэг урайтай. Тэгээд эхний шат нь явцсан. Одоо шилдэгүүд үлдсэн. Шилдэгүүд нийлж хагаад мэдлэгээ үйлдвэрлэх шин санаа санхүүгийн хэрэгжүүлэлт оюутан байхдаа хүргье гэж сууж байгаа. Тэр оюутнууд маань бас өөрсдийнхөө төслийг бас танилцуулъя гэж байгаа. Тэгээд би тэрэн дээр бас зөвлөгөө өгье. 2 дугаар шатнд шүүгчээр оролцох учраас нэг товчхон зөвлөгөө өгчих хэрэгтэй байх гэж бодож байна. Бас цаг тохирсон байгаа учраас. За тэгвэл тийшээ хамт явж болно тий. Тий. За. Их сургууль нэлээд өргөжсөн байна. Би ойрд орж ирээгүй. Манай сургуулийн одоо төв номын сан. Тэр нь бол салбар сургуулийн бүх оюутнууд энд орж ирээд бас ном уншдаг. Тэгээ одоо энд бол e-library тий байгаа. Тэгээд энд бол одоо манай оюутнууд маань онлайнаар ном унших бол бас боломжтой цахим номын сан. Тэгээд
дээшээгээ бол одоо бас номын сан маань ажиллаж байгаа. Тэгээд бүх чиглэлийн номууд байдаг. Бус сургууль болгон бол өөр өөрсдийнхөө мэрэгжлийн чиглэлээр бол бас номын сангуудтай. За энэ номын санд бол бас бүх чиглэлийн номын сангуу, номын фондтой. Тэгээд ер нь бол энэ яг шинэ баригдсан манай үндэсний инженер технологийн сургуулийн хичээл явагддаг шинэ баригдсан байрныхаа одоо 9 давхурт ийм одоо бас шинэ номын сан байгуулсан. Ер нь бол оюутнууд яг нэг 24 цаг энд тухтай номоо унших юм боломж бол бас байгаа байхгүй. Тийм учраас тэ энд бол одоо манай супер студент гэдэг одоо тэтгэлэг хөтөлбөр жил болгон амжилттай явагддаг. Тэгээ энэ одоо 5 дахь удаагийн супер студент тэтгэлэг хөтөлбөрийн 2 дугаар одоо шатанд шалгарсан оюутнууд энд байж байгаа. Тэгээ энд бол мэдээж одоо 2 дугаар шатанд удахгүй болно. Тэгээ тэр 2 дугаар шатан дээр өөрсдийнхөө бизнесийн шинэ төслүүдийг баг болоод одоо бас танилцуулна. Тэгээ нэгсэндээ яг ажил хэрэг болох юм чухал шатан дээр явж байгаа. Тэгээ нөхдүүд бол бас уулзах хэрэгтэй. За та ажлаа хийчих тий. За сайн байцгаана уу. За ингээ манай одоо супер студент тэтгэлэг хөтөлбөр маань амжилттай одоо явагдаж байгаа. Тэгээ та бүхэн манай эхний шатан дээр бизнесийнхаа шинэ санаа төслүүдийг бол телевизээр нээлттэй ярьсан. Тэгээ над руу бас олон хүмүүс хандж байгаа. Юу гэж хандж байгаа тэр ярьж байгаа хүүхдийн санаа их боломжтой юм байна шүү. Их зүгээр санаа юм байна. Би бас хэрэгжүүлж болох юм байна гэж ингэж хандж байгаа шүү. Тэгэхээр та нар бол одоо оюутан байхдаа санхүүгийн эрхчлөөнд хүрэх гарц боломжоо бол нээсэн байна гэж би бодож байгаа. За тэгэхээр өнөөдөр за мэдлэгийг үйлдвэрлэж баялагийг одоо бүтээж хэрхэн одоо зах зээл дээр эцсийн бүтээгдэхүүн болгон гаргаж байгаа талаараа бол манай одоо 3 оюутнууд баг болоод шилдэг одоо инновацийн шийдлүүдийг одоо гаргаж байгаа. Тэгээ одоо манай хууль зүйн сургуулийн оюутан бямд орж болоод одоо манай багийнхан те хайлаа сургуулийнхаа. За Чингис Хаан сургуулийн оюутнууд маань нийлээд ийм одоо сайхан үзэмтэй арцыг одоо зах зээлд гаргахаар ингээ бэлтгэсэн байна. Энийг танилцуулаач. Одоо багаараа ажиллахдаа нэг шинэ үзэмтэй арц гэдэг нэг зармыг хийя гэж бөөнөр шинэ санаа гаргацгаасан. Тэгээд үүнийхээ үндсэндээ бид нар яг 1 сарын 22-нд хичээл амарсан. Тэгээд бид нар нийлээд хүний 300 нийлүүлээд ерөөсөө 900 мянган төгрөгөөр үйлдвэрлэлийнхаа нөгөө төхөөрөмжүүдийг худалдаад авцсан. Тэгэхээр та ямар үүрэг биелүүлсэн? Би болохоор маркетинг борлуулалт хариуцж байгаа. За одоо борлуулалт ихэлсэн үү? Яг хүмүүст ингээд зарж үзээд ингээд бид нар болохоор 100 төгрөгөөр зарах боломжтой гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс 100 байтугай 200 300 байсан ч юм авах боломжтой юм байна. Үнэхээр амттай. Зарим үг байна. Гоё юм байна шүү дээ. Тэгж хэлсэн. Хүүхдүүдийн хийсэн бүтээсэн зүйлийг харахад бас хүн өөрөө сэтгэх юм бол тий цаашдаа энэ үйлдвэрлэл гэдэг юм чи хөгжиж явчих нэ гэж хардсан болчихлоо л доо. Тий олж авж байгаа мэдлэг маань ингээд бодит амьдрал дээр хэрэгжээд явах юм бол сайн мэрэгжилтэнгүүд төрнөө. Бүгд ажилдаа орлоготой амьдралтай болно гэж одоо боддог. Тэгээд энэ утгаараа мэдлэгийн үйлдвэрлэл гэж нэрлсэн. Супер студент 5-ын одоо энэ хүүхдүүдийн маань шилдэг оролцогч Америкийн нэгдсэн улсад 100% төлбөрөөр суралцахаар явна. За үлдсэн 9 оюутнаас Бүдэн Солонгос улс, Япон улсад хүн төлбөрөөр суралцахаар явна. Энэ хүүхдүүдийн шилдэг санаануудад бид нар бас одоо хөрөнгө оруулагч нар олж өгч энэ оюутнуудыгаа бас оюутан байхад нь санхүүгийн эрхчлөлөнд хүрээсэй гэдэг ийм сайхан хэрмэлзэл байдаг. Өнгөрсөн хугацаанд нэг 40 гаруй оюутан бас манай 100% тэтгэлгээр гадаадаас суралцсан. Тэгээд одоо бас ингээд 50 гаруй оюутан суперстар клуб маань байгуулагдаж байгаа. Манайх идэвхтэй байгаа. Тэгээд их оюутнуудаар бол их бахархдаг. Эднийхээ дунд байхаар их сэтгэл сэргээд аргагүй супер студентүүд байна гэж одоо харддаг шүү дээ. Одоо дараагийн очих газар маань нэг MJ радио дээр 100 асуулт 100 хариулт гээд нэвтрүүлэгт оролцооч гэж урьдсан. Тэгээ бас нэг студ гэдэг нэвтрүүлэг хийж байгаа. Тэр нэвтрүүлгийнхаа дараа танилцуулмаар байна гээд урьдсан байгаа. Тэгээ тийшээ очих хэрэгтэй. Тэр нь та хэвлэлд хэр нээлттэй вэ? Хэвлэлд бол нээлттэй шүү дээ. Ер нь бол
Ярилцлага авъя тий санал бодлоо илэрхийлээ чи үл чөлөөтэй. Та яагаад Монгол ардын намыг сонгосон юм бэ? Тэгээ Монгол ардын нам бол үнэхээр одоо энэ зүүнний үзэл баримтлал гэдэг энэ үзэл баримтлал бол үнэхээр бидний өнөөгийн нийгэмд бол үнэхээр одоо хэрэгцээтэй үзэл баримтлал гэж хардаг. Өнөөдөр Америкийн ардчилсан нам гэж байдаг. Америкийн ардчилсан нам бол зүүнний үзэл баримтлалтай нам л да. Гэтэл зарим хүмүүс болохоор Америкийн ардчилсан намыг жишээ болгож манай ардчилсан намын залуучууд хүртэл яриад байдаг би гайхдаг. Ер нь зүүнний үзэл баримтлал гэдэг бол манайх шиг оронд бол хамгийн одоо хэрэгцээтэй үзэл баримтлал. Өнөөдөр нийгмийн чиг баримжаатай нийгмээрээ одоо хамтдаа хөгжиж дэвших шаардлага бол бидэнд байна уу гэвэл хамгийн ихээр байна шүү дээ. Тэрнээс биш өнөөдөр дундаж давхрах гэдэг зүйл байхгүй болчихлоо. Өнөөдөр баян ядуугийн ялгаа бол туйлдаа үржиж. Ингээд явах юм бол эцэстээ бидний энэ тэгшиг болчихгүй гэдэг эмзэглэл бол байна шүү дээ. Тийм учраас үнэхээр энэ зүүнний үзэл баримтлал бол биднэрт хэрэгтэй өгвөл хэрэгтэй. Хоёрт бол би бас энэ туршлагатай олон жилийн түүхтэй энэ намын бол бас түүхээр өөрөө бас судалгаагаа хийжсэн. Миний одоо энэ докторийн ажлын чинь сэдэв бол олон улсын харилцааны түүх. 1924-өөс 45 оны үндэсний эрхчлөлт тусгаар тогтнолын төлөөх тэмцлийг олон улсад хүлээн зөвшөөрсөн гэдэг энэ статус кво буюу манай статусыг олон улсад хэрхэн зөвшөөрсөн бэ гэдэг энэ эдрэ цагийн түүх буюу ардын намын бас түүхтэй холбоотой энэ сэдвээр докторийн зэрэг хамгаалсан юм байна. Ер нь манай энэ статусыг олон улс зөвшөөрөхөд олон улсын орнуудын одоо нөхцөл байдал ямар байсан бэ одоо гэдэг энэ чиглэлээр бол хамгаалсан учраас нөгөө итгэл үнэмшлээрээ одоо шууд л одоо ардын намтай миний амьдрал, итгэл, үнэмшил, мэдлэг, мэрэгжил холбоотой байхгүй. За. Хэмжээний Нэвтрүүлэгтээ харах нь. Ер нь 100 асуулт гэдэг тий. 100 асуултанд хариулахад бол дэлнэ үү? Тэр их сонирхолтой нэвтрүүлэг гэж хэлсэн өмнө. За энэ ч хуцаа тайлах юм шиг юм тий. Хуцаа тайлч. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна. Здравствуйте. Мой друг. Шишо. Но ярьжсэн юм бол камерман мөртэй байх. Гэхдээ өнөөдөр харин TM телевизийн танил хүн гэдэг нэвтрүүлэгт оролцсон явж байгаа. Өнөөдрийнхөө бас нөгөө өдрийнхөө ажлыг нээлттэй сурвалжлана гэдээ хэлсэн. Тэгээд ямар нэгэн юу цензур байхгүй шууд дагаад явнаа. Тийм тэгээ өдрийн турш Яс өдөр бүхэд өдөржингөө. Тий тэгээд авч явж байгаа. Өнөөдөр бас төлөвлөгдсөн байсан. Манай 100 асуулт 100 хариулт тэгээд нэвтрүүлгийн урилга илгээс явдал баярлалаа. Тэгээ бас бичлэгтээ авах гээд ирлээ. T2 манай найз маань Хинтээ аймгийн Бат-Erdene сум гэж явж байгаа юм санагч бол. Би чи Хинтээ аймгийн Орилон сумаа гэж явдаг. Ихэд нөгөө зочныхоо ээж ааваас хүүтэй нь ямар хүүхдээ байж гэдэг юм хойр дотны хүмүүсээс нь асуудаг. Тэгээд азар тантай таарчихлаа. Тийм учраас найз нь гэдэг утгаараа найзынхаа бас хүнд байдггүй сайхан чанаруудыг хэлэх боломж өрөө танд. Байлгүй яах вэ? За хамгийн гол юм бол би учрлага бол хамгийн түрүүд их хөдөлмөрчл гэж хардаг. Ерөөсөө өглөөнөөс ахвал үчигрийн хүртэл байнгын л их ажилтай л явдаг үнэлдэ. Тэгээд бид нэр яг найз өгчөөс хаяа сайхан зав чөлөө олдох юм бол уулзаж бас янз бүрийн одоо амьдралын түвшинд бид ойр зургийн бүгдээр гэр бүлийн одоо тийм найзууд. За тэгээд их хөдөлмөрч дээрэс нь одоо Монголын залуучуудад бол бас оюутны хөрөнгө оруулалт хийхин төлөө бүхий л салбар талаар бол ажилтдаг тий. Дээрэс нь одоо манай одоо энэ цаг үеийн залуучуудаа бас үлрд уурал болж найзаасаа бас оролцох юм их байдаг. Өнөөдөр ч гэсэн бас танил хүн гэдэг нэвтрүүлгээр бас ингээ оролцоод явж байгаа далимд бас найзтай амжилт хүсье. Их баярлалаа. Айгуу тааралч айгуу магтууллаа. Өндөр ер нь хинтгийнх юм бол их том нүүртэй ийм олсод байдаг шүү дээ тий. Бас тийм онцлог байгаа. Манай нэвтрүүлэг ер нь үзэж байгаа шүү дээ. Тийм нэвтрүүлгийг үзэж байгаа. Радиогоороос их сонсдог. Радио сонсож байгаа санагдаж байна. Өөрөө чи ярьсан чинь. Тэгвэл таны ойр дотны хин нэгэн бүр мачимдаад уурлаад тэр хүн тайвшруулж чадахгүй. Төө би магтчихдаг шүү дээ. Яг уурлаад ирвэл үү? Йоо миний найз ч бол иймэрхүү юмдар уурлах хүн биш л дээ гэдэг. Чадварыг ярина шүү дээ. Өөртөөгөө даваад л энэ магтана.
Нэвтрүүлэг ямархан болсон? Нилээн удлаа та тий. Өнөөдөр яг эд ачаалтаа одоо бас нэг юм өдөр өнгөрч байна. Тэгээд энэ өдөр бас миний энэ ажлыг суулжилж байгаа явдалд их баяртай байна. Ер нь бол залуу хүн өөдөх хэрэггүй гэдэг хэлэх дуртай үг байдаг. Ер нь бол залуу хүн завгүй байх хэрэгтэй. Тэгхий бодолтой тэг нэвтрүүлэг сайхан байна. Ер нь бол ингээ бас яг өдрийнхөө ажлыг ингээ телевизээр өмнө юус ингэж гаргаж байгааг анхны тохиолдол баг л та. Тий. Та ер нь чөлөө цагаараа юу хийж байна? Та чөлөө цагаараа бол тэгэл одоо бусдынхаа жишгээр явна шүү дээ. Одоо тэгэл адилхан спорт бол сонирхон тий. Ер нь бол чөлөө цаг гарахгүй байна. Одоохондоо бол их ажилтай. Чөлөө цаг гаргахыг бол их хичээх юм. Тэгээ бол чөлөө цагаараа бол өдөө гадаа явна. Бас одоо нутаг усаараа явна тий. За тэгээ сүүлийн үед бол бас нэг уяаж болох гэдэг байгаа шүү дээ. Тий, тэгээ ер нь бол Монгол хүн бол бас нэг үндснийхээ бүхтөө дуртай, бас хайрладаг, хүндэлдэг. За тэгээд болж өгвөл бас нэг тус дэм байвал бас тий бүгчүүдийнхээ амжилт олдсон ч гэснээс багс ирэх хувь нэмрээ оруулчих бас нэг ийм хүсэл эрмэлзэлтэй байх хэрэгтэй байх гэж боддог. Дээрээс нь бол монгол хүн бол морьтой бол ашиг холбоотой. Тийм учраас морьтойгоо явхад монгол хүн алдахгүй гэсэн сайхан бодол бол байдаг. Та сошиалд ер нь хэр идэвхтэй байдаг вэ? Тэгтлээ бас одоо бусад шиг идэвхтэй биш байх. Гэхдээ яг өөрийнхөө ажил амьдралыг за тэгэл болж байгаа үйл явдлуудыг заримдаа гоо сэтгэл санааныхаа бодтой зүгээр илэрхийллүүдийг илэрхийлждэг. Би ч өөр нэг бухимдгаараа нэг стрессдгээрээ ч юм уу эсвэл сэтгэл хөдлөлгөөрөө ч юм уу түүнийг ингээд нэг үг болгоод тэ үргэлжсэн үг маягаар эсвэл шүлэг маягаар ч бичих дуртай. Тэгэхээр энэ хууч нэг блог бид нар хөтэлдэг байлаа шүү дээ тийм. Миний хэцэг.com блог спот энэ төр бас блог хөтэлдэг байсан. Тэгээ тэр маань хоцрогдоод одоо Facebook гэж гайхалтай зүйл гарч ирсэн. Тэгээ Facebook дээр сэтгэл санаагаа чөлөөтэй илэрхийлж байна. Twitter-ээс илүү Facebook сонирхдаг шүү дээ. Та ер нь өргөжлүүлээд дуулъя дэр гэж боддог уу? Йоо, дуулъя гэж бол бодохгүй л байна. Гэхдээ бол дуунаас бол холдож чадахгүй юм байна. Урлаг соёл гэдэг бол хүнийг дандаа хөглөж тэгэл ер нь бол ямар ч ажил хийгээ явж ирсэн урлаг соёлтой холбоотой хүн бол дандаа юм гоё өөр өнцгөөс хардаг. Сэтгэл хөдлөлгөө, сэтгэл эмоцтой бүх юм бол өөрөөр илэрч чаддаг. Дээрээс нь син санаа олдог. Хүнд мэдрэмж хайрладаг. Гоё зүйл шүү дээ. Тийм учраас бол урлаг соёлоос олдохгүй. Тэгээд одоо дууны үг чинь. Залуучуудын холбоон дээр ирсэн тий. Залуучуудын холбоон дээр ямар ажилттай байлаа та? Тэгээ Монголын залуучуудын холбоотой залуу багш нарын холбоо гэж би залуу багш нарын холбоо гэж байгууллагыг хэрэглэдэг. Залуу багш нарын холбоо гэдэг байгууллага маань залуучуудын холбоотой бол амтын ажиллагааны санамж жижигт гар үүсгэж зурсан. Залуучуудын холбоо гэдэг энэ төрийн 6 одонтой за одоо хувьсгал залуучуудын эвлэл гэж энэ том байгууллагын үнд суурин дээр байгууллага одоо үйл ажиллагааны үргэлжилж яваа энэ холбоотой бол залуу багш нарын холбоо нягт хамтарч ажиллах ёстой. Ягаад гэвэл залуу багш нар гэдэг бол нийт багш нарын 70% эзэлж байгаамаас 40 хүртэлх насны залуучууд гэдэг бол залуучуудын холбооны том бүлэг хэсэг. Тийм учраас энэ залуучуудын холбоонд залуу багш нарын төлөө болоод боловсролын чиглэлээр бодлого хөтөлбөр боловсруулалтын залуу багш нарын холбоо дэмжиж тусалж ажиллана. Дээрээс нь залуучуудын холбоо бид бүхнийг бас бодлогоор дэмжиж ажиллах асуудал дээр нэгдэж хамтарч ажиллая гэсэн. Ингээд залуу багш нарын эрх ашигыг хамгаалах, залуу багш нарын нийгмийн асуудлуудыг шийдвэрлэх, залуу багш нарын хөгжлийн шин шатанд гаргахад залуучуудын холбоотой хамтарч ажиллана. Хамгийн эхлээд бол том ажил хийгдэж байгаа нь бол залуу багш нарын анх дугаар их хурлыг 4 сарын 20-доор залуучуудын холбоо, залуу багш нарын холбоо маань хамтарч ажиллаж хийх гэж байгаа. Энэ 3 дахь өдөр бол мянган багшийн одоо уулзалт зөвлөгөө семинар болох гэж байгаа. Энэ дээр бол би бас өөрөө лекц унших юм байна. Тэгээд 9 дүүргийн маань залуу багш нарын одоо бас төлөөлөл 9 дүүргийн маань салбар зөвлөлийн маань дарга нар өдөрт зөвлөлийн зарим гишүүд бас өнөөдөр цуглдсан байна. 3 дахь өдрийн ажлын бэлтгэлийн талаар бас багш нар маань бас хуралдаж байгаа. Тэгээд би энэ дээр бол ямар одоо асуудалд анхаарах ёстой вэ? Хэд анхаарах асуудлуудыг бол бас багш нартай хэлэх ёстой юм байна. Энэ 3 дахь өдрийн чуулганы давуу талуудаар бол нэлээд хэд онцлог зүйлүүдийг бас багш нартай хэлэх ёстой. Манай хүмүүс бол бэлтгэл ажилд ороо явж байгаа. За хамт орох уу? За. Өнөөдөр чи сайхан дулаахан өдөр байх шүү дээ. Хавар юм. Сайхан дулаахан өдөр байна. За залуу багш нарын холбооны өдөр цэвлийн хурлын 2016 оны 2 дугаар хуралдаанаар
хилцэх асуудлууд бол байгаа. Тэгэхээр нэгдүгээр асуудал бол 3 сарын 16-нд мянган багшийн арга хэмжээний бэлтгэл ажлын талаар, хоёрдугаар асуудал бол мандат тоод үүргүүдэд одоо хэрхэн хуваарлах вэ? Хуваарлтын асуудал. Гуравт бол мянган багшийн форумын ажлын хэсэг байгуулах. За энэ асуудлыг бол ерөнхий нарийн бичгийн дарга зөвлөх үү? За эндээс бол шийдвэрийн тогтоол гарна гэдэг. Ингээ хоёрдугаар хуралдааны эхэлье. За нэгдүгээр асуудал энэ мянган багшийн арга хэмжээний бэлтгэл ажлын талаар би бас танилцуулах зүйтэй байх гэж бодож. За мянган багшийн арга хэмжээг яагаад хийх болсон бэ гэвэл за бид нар 4-р сарын 20-ны үеэр бол залуу багш нарын их хурлыг зохион байгуулна. За их хурлыг зохион байгуулахын урьд бол бид нар нөгөө дүүргүүдээр манай ерөнхий нарийн бичгийн дарга тэргүүтэй хүмүүс бол багш нараа сонсъё гэдээ аяа явуулсан. За нийслэлийн залуу багш нараас гарсан зөвлөгөөнөөс уриалгууд гарсан. Тэгээ энэ бас сүүлд 2014-өөс 15 оны нэмэлт статистик мэдээллүүд бол байгаа. Боловсролын салбарын. Энэ нэмэлт статистик мэдээллүүд болоод энэ багш нараа сонсъё аяын нийслэлийн зөвлөгөөнөөс гарсан уриалгуудыг нэгтгээд бид нар бол бас тодорхой багш нарын асуудлуудыг одоо нэг бодлогын төвшөнд бол саналуудыг гаргаж тавих цаг ирсэн гэж бодож байгаа. Тийм учраас их хурлаас өмнө бид нар цаг алдахгүйгээр энэ мянган багшийн арга хэмжээнд дээр миний би энэ багшийн хөгжлийн асуудлаар товч одоо лекц уншаад тэгээд төгсгөлд нь бол нөгөө нийт багш нарын асуудлыг хэрхэн шийдвэрлэх уриалгуудыг танилцуул. Тэгээ уриалгуудаа танилцуулаад тэгээд үүнийгээ хамтдаа батлаад тэгээд энэ уриалгуудыг улс төрийн намын дарга нарт хүргэнэ гэж. Тэр ямар ч юм мянган залуу багш цуглаад асуудлаа ярих нь тий. Өмнө нийслэлийн залуу багш нарын зөвлөгөөн болсон. Тэрэн дээр асар олон санаанууд, санаачлалууд гарсан бид бас тэр саналууд дээр асуудлууд дээр нь судалгаа явуулж байгаа. Тэгээ энэ удаа бол мянган залуу багшид зориулаад бол миний би өөрөө ер нь одоо багш нарын хөгжлийн асуудлаар бас шин санаануудыг, боломжуудыг бас дуулгая гэж бодож байгаа. Дээрээс нь энэ бүх одоо асуудлуудыг нэгтгээд бидэнд ямар асуудал тулгамдаад байгаа юм, ямар асуудал шийдвэрлэх ёстой вэ гэдэг энэ нэгдсэн төгөлтийг танилцуулъя. Тэгээд одоо цаашдаа бол энэ асуудлуудаа шийдвэрлүүлэхээр Монголын залуу багш нар нэгдэж нийлж ажиллана. Энэ арга хэмжээнүүд бол цаашдаа бол аймагуудаар за одоо бусад одоо сумдуудаар ч гэсэн зохион байгуулагдана. Гэхдээ энэ бол зөвхөн дотоод үйл ажиллагаа юм байна. Энэ удаа бол бид нар нийслэлийн залуу багш нарын холбооны гишүүд буюу яг одоо дүүргүүдтэй ковод олгоод мандатын дагуу гишүүнийх нь үнэмлэхтэй хамт оруулж байгаа. Дотоод ажил гэсэн үг л дээ. Тэгэхээр нийгэмд бол нээлттэй бол биш. За тэгээ бидний урилгыг хүлээн аваад нэг өдрийнхөө ажлыг сурвалжлуулсан танд маш их баярлалаа. Би асуугаагүй та бас нэг хэлчихмээр тийм зөвлөлдсөн болоо. Тэгээ ер нь бол өнөөдөр бас нэг өдрийн турш өөрийнхөө ажил амьдралын талаар бас үзэгчтэй нээлттэй сайхан ярилцлаа. Тэгээ ер нь бол залуу хүн болвол ямарч өөдөх ирэхгүй өөдөөч хэрэггүй гэдэг үгээ дахиж хэлмээр байна. Залуу хүн болвол тууштай дээрэс нь өөрийнхөө төвшнгөөс үргэлж одоо ахиж дэвшилтэй байх ёстой. Тэгээ одоо олон улсад CPD гэж одоо нэрлэдэг. Хүн тасралтгүй хөгжиж байх ёстой. Өнөөдрийн бидний амьдрал тасралтгүй дээшилж, өнөөдөр бидний одоо мэдэж байгаа зүйлс мэдлэг маань тасралтгүй ахиж дэвшиж, бидний хүсэл эрмэлзэл, мөрөөдөл зорилго маань бас тасралтгүй дэвжиж дээшилж байх болно. Тийм учраас бол би Монголынхаа ирээдүг сайн сайхнаар харж байна. Танай хамт бол маш их баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр ирээдүг гэрэлтэй холтгой. За баярлалаа.